Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ. Сонгон айхын дүүргийн 19-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нуу байш хорооны бүхдээ гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж гэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа бүтэх юм бол ер нь үйл дүрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5-р хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэе. Энэ бас их сонирм штий. Юу юм бэ надад? Бүт штий. Энэ одоо ингээл манай эх орон дургаж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энэнийг өрчдөг штий. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөгдсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дүүргийн 6-р хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Зайрхан мөнд үзэгчтэй хотын үс хорооноос нэвтрүүлгийн хайнуудын дугаарыг Багнуур дүүргийн 4-р хорооноос бэлтгэн тав гүнд өргөж байна. Ингээд 4-р хороондоо одоо гавьяаны хамралтыг эдлэн суугаад Монгол улсын гавьяат уурхачин хишиг тахтайгаа уулзж байна. Танд бас өдрийн мэнд төргий. За би 1963 онд Орсын холбоо одоо 4-р холбоо улсын эрхүү хотын политикийн дээд сургуулийн уул уурхаан сахилгаан механик анги гэдэг сахилгаан механикч гэдэг мөрөгдөл эзэмшиж 63 төгсч ирсэн. Тэгээ 63 оноос 81 хүртэл дорн тайван адуун чулуун ороод ажилласан. Тэгээ 81 онд яамны шийдвэрээр Багнуур ороод ажиллахаар томилогдж ирсэн. Багнуур орхон ерөнхий механик гэдэг албан шалтар. 81 оноос бид нар энэ орхон барилга байгууламж энэ хотыг босгож байгаа барилгын компаниудын ажлыг захиалагчийн хяналт тавьдаг ийм үүрэгтэй ажиллаж исэн. Тэгээд Багнуур төрж байгаа уурхайн болон үйлдвэрийн орон суус нийгмийн бүхэл барилга байгууламжуудын барилгын явцад хяналт тавьдаг төсөл проектоо саарч ийн үгүй юу? Гарвал ямар зөрчилтэй байна уу? Тэгээд барилгын ажлын явуулах чинь бол зөвхөн Оросын талаасаа бол АТ-ийн хяналт гэж байдаг юм. Энэ төлөөлөгчсүүд 2-3 хүнтэй. Аа. А тэгээд Технадзор гэж бас байсан. Техникийн хяналт гэж. Аа. Тэдгээр бас нь 2-3 хүнтэй. Тэгээд манайх гадаад худалдааны яамны төлөөлөгч, байрны төлөөлөгчийн суудаг. Тэгээд уурхай эзэн техникийн ажилтны хүчээр захиалагчийн хяналтыг тавьдаг. Тэгэхээр ерөнхийдөө энэ уурхан барилга уламжийг барьж эхлэхээс нь шууд хэдэдсэн да. За уурхан барилгыг, бүх барилгыг ерөнхийд нь Эрдэнтийн үндэс малуудын строй компани Трестэд барьсан. Тэгээд дотор зүндөө олон Трестүүдтэй барилгын механик зүйлтийн заслын ингээл хангамжийн эз үрдэлтийн гэдэг ихэд олон олон юутай. Тэгээд уус мөмөс өөрөө ерөнхийд нь захирддаг. Тэгээд уус мөмөсийн дарга нь 7 хоногт нэг удаа авхоод гэж хийдэг. Тэр авхоодонда бол захиалагчийн төлөөлөгчийг нь 3 хяналтын улсуудыг оруулдаг байсан. Тэгээд одоо баригж байгаа объектуудыг графикийн даваа явж яах нүгүү юу гэдэг үздэг, газар дээр нь явж үздэг. Бүх хэсгийн албадын дарга нарыг бүгдийн дагуулад явдаг. Тэгээд газар дээр нь шууд орсон зөрчлийг арилгах, цааш нь яаж ажиллах вэ? Тэгээд нөгөө бүх хэсгүүдэд дагуулж явж байгаа учир их хэлбэрхэн. Одоо нэгэн гомдол гарган тэр тиймийн болохгүй эсвэл машин тэргүүг үчидүү өрөх механизм байгааг үчидүү юм гарахад шууд тэр үүмэхэнтэй яриад л өвхрүүнэн механизац гэж басна. Тэднийхэн ирсэн байл. Яагаад хэзээх юм яаж хүн тэр дордор бүхэл асуудлыг шийдэв. Комплектасаар тоногдохоор юм жирээг үчидүү ирээд авчидаг өнтөр байх юм бол тэгээд Фэрих зүгээр аргатай. Энэ газар дээр нүцэд үзэд үзэд өргөөд явчихдаг. Тэгээд нэг авхоц хийж ирснийхээ дараагаар зараачын дохоногийн юмыг тэр цугларсан дээр чиглийн хилж өгөөд төрүүчийн нарийн дахин дүнгүйг гаргаад хэн сайн хэн муу юу нэжл өгөөд. Муу хүсэн шиг ажилласан арга хэмжээ авахаар юм байвал аваад.
ингээд явчихдаг. Тим сайхан аргатай үгэн байлаа хавл явагдаг. Тэдний чинь ажилд нэгэнт бидний урж оролцуулж байгаа учраас би чинь одоо юу болж вэ? Яаж вэ? Хаан ямар нүдтэй тэгэд мэдчихвэ байхгүй. Тэгэд баригж байгаа уу ятуудын тэр барьж байгаа усуутай чинь танилцуулчих жоо. Нуур цараан танд ирж хайх хэрэггүй. Очоод л уцаар ирээл. За тэгэл техникийн проект мөр яг за гүйцэтгэлийн зураг мургийг тэднээс нь авч үзэндээ. Ямар байх ёстой юм яаж байх ёстой байл. Тэгэл тэрнийхээ дагуу газар дээр нь хэнэл тавина. А манай зүг эсвэл захиалагчийн зүг бас дамд ажлын анхтан дээр гарын үсэг зурдаг байсан. Тэр бас бидэнд их ашигтай. Сүүлд нь одоо ялангуяа над бол энэ урхагийн барилга агуулгын магнуурт болгож байгаа бүх турба хоолой утас шүрмэс эднэр чинь бүгд нь харсан байхгүй юу? Хилометрийн гонд хаан яаж болсон хэдэн худагтай ямар үхэж ингээд сүүлд ажиллахад хэлбэр болсон доо. Нэг юм тэр барилгын үгэд хараад үзээд ахтанд төслөөр ямар байхсан гүйцэтгэлийн зураг нь ямар байгаа юм яаж гүйцэтгэсэн юм гүйцэтгэлийн бичгээр юм гэж бас хийн. Нуур сүүл одоо хонда эрчим хүчийн дулаан гарах сахилгаан гарахад хэрэгэлсэ болж юм байхад тиймийн үйлдвэр нуур сүүгээр явахгүй шүү дээ. Тэр л орох байх. Нуурсыг одоо ашиглах нуурсыг нуурсээс өөр бүтээгдэхүүн гаргаж явах. Нуурсээ ч одоо маслнаас өксүүлэл тэгэл одоо элдв юм хийж болно шүү дээ. Мах хүртэл хийж үтжил байсан баг. Хавдцээ. Тэгээ за тэгээ нөгөө бензин бензин бүгдийн ус нуурсээс гаргаж байна. Тэгээ нийлэгд нь тэр гаргаж байна. Тэгээ тэр тал руугаа химийн үйлдвэр тал руугаа үнтэй төвхөд хэвээр байх ба. Байх бах тий. Харин хаах төлөшөөр ашиглах нь бол буурч магадгүй гоо. Тэс нөгөө утаа нэсрэг гээл одоо нүүр төлөсгөө гээл үзээд нь шүү. Тэгэхдээ тэр хий чинь тийм ч их хэлбэг биш шүү дээ. Бас хэмжээгүй ч гэдэг биш. Тэгээ нүүрсээ шууд хийжүүлээд тэгээд шатрахи болгоод төлөхч байж болно. Чингэрүүлээд төлөхч байж болно. Одоо өөр юу байдалд оруулаад. Аа тий өөр байдалд оруулаад улам баяжуулаад ашиглалтын технологинд дээшлээд хийм тал руугаа явах болсон би бодлоо байгаа. Тэгээд тэрнээс одоо манай хэсэг таван сарын нэгнээс түүхөө нүүрс хотод оруулахгүй л гэж байгаа. Тэгж болно оруулахгүй байг л дээ. Но тэгтээ тэр ард түмэн харин юугаа төлөх юм тэрийг шийдчих хэрэгтэй. Тий шийдсний дараа л одоо тэр юугаа шахуун төлчөө утаг үсэлж гэдгийг бол зөндөө хийсэн шүү дээ. Энэ чинь хоосон ганц манайх ч манай туршлагач байна. Манай яаж шатсан утсан шатаанууч байж л байна. А энэ бүх улсууч нь бүгдээрээ эхлээд англи чалгаа, герман чалгаа, орос чалгааг нүүрсээ бэрхшээлэх нүрсэг утаагүй болох ажлыг ихлээр яг л манайх шиг хийсэн. Тэгээд л бүр бараха байсан шүү дээ. Шутаагүй болсон юм чинь ганцхан хийн төл чинь шилжээд л тэгэл голын дараа л авсан шүү дээ. Одоо энэ Европ бол тэр зэрэл газ хийгэр л одоо бүх зүйлээ ирхөө Москвач гэсэн дээ бүгэн хар утаал байдаг шүү дээ. Цэвэрлээ усах тэгээд Уралын хотууч та аймаар шүү дээ. Хөөст өдөрч юм харагдахгүй. Тийм байсан бай. Тэгээ тэр нийт хийгэл газар ирэн тэр бол том. Тэр асуулыг шийдсэн байна тий. Одоо газ л ерөнхийд шийдлээ шүү дээ. Тэгээ бэлэн зовлон туршилга байж байгаа манайхан заавал тэр бэрхэтэнсэн төлөв шиг байна. Тэр гэдэг төсөлгээ. Тэгээл хачин хачин яриал би ил очрын болдгоо. Энэ баг нуурын урхаг одоо ер нь бол одоо ашиглаж икснээсээ хойш тасралтгүй үйл ажиллагаа явуус гэж одоо бас сонсон л да. Тийм шүү. Энэ 40 жилийн хугацаанд засварлалгүй одоо баг одоо ямар зогсолт гэдэг вүлээ? Зогсолт хийлгүйгээр л одоо ажилласан гэж. Ер нь угаасаа манай горим тийм шүү дээ. Горим маань ерөөсө засварлалтгүй ажиллагаатай. Ямар ч байл ёслол юуарч амардаггүй. Ээлж ээлжээр амарх юм ярилал тэгээд зогцоолал явчихдаг. Одоо дулааны гол түүхийд эндээс гарч ийн. Улаанбаатарт байгаа одоо цахилгаан станцуудыг энэ баг нуурын нүрсээр ангаж байна тийм ээ. За ихэнхийн. Ихэнхийн анх уу? Тийм. За одоо их шигтгүй ангид гавайны хаамралтанд гараад энэ баг нуур дүргийнхаа одоо дөрөв дөр хороонд одоо амьдрын сууж штэ.
ингээд сайхан том хашаатай хашаанда олон сайхан одоо мод тарчихсан. Ингээд сайхан хоёр давхар ийм сайхан хувийн орон сууц бариад ингээд суучихсан. Ингээд амьдрал сууж байна. Яагаад энэ дөрөвдүгээр хорондоо энэ хувийн одоо сайхан хашаа байшин гэж амьдрэж амьдрийг шийдв тийм ээ? Яагаад ийм их одоо мод тариу? Ер нь энэ ойр хавьтай танах шиг ийм үлгэр шишээ ийм их модтой одоо айл их хор харагдлаа л да. Тэтгүртэй гараад гэртээ тэр таун давхар байшин ч суугч хэцүү л дээ. Гадаач гарахаар уах уу, гарвал буу харах, хулгар муутай, тэгээд агаар сэлхэнд ч гарч чадахгүй. Тэгээд юм хийх боломжгүй л. Тийм учраас л юу хашаа байшин барьж суух нь зүйтэй гэсэн ийм ойлголттой л тэтгүртэй гараад л дэрсэл дээ. Ер нь тэтгүртэй гарахаас өмнө үлэн барилга ажлыг эхэлсэн байсан. Тэгээд ягаад энэ дөрөвдүгээр хорон энэ нутаг дээр барь өгөхөөр энд бол дулаана шугамаар байсан. Манай энэ зарын удамжаар явдаг. Тэгээд энийг түшгэлд тэгээд энд хуучин бол нөгөө социализм үе чинь зөвлөлтийн багнуурын гэрээс барина гэсэн төсөл байлаа шүү дээ. Тэгээд Магнуурын Монгол энергостроогийнхан ирээдүйн урд чинь үйлдвэрлэлийн талбайгаа бариад ингээд одоо ажил эхлэх гэж ирсэн байхгүй юу? Өөр хүмүүс ирээд оно гэж. Тэгээд ирээд онд арчилсан уурсгал гараад тэгээд тэр ажил зогсоод энд байсан орсооч буцаад л тэгэхэд энэ яг энэ мэдрэм байгаа энэ талбай дээр Монгол энерго барилгын ажилчдын орон сууц, төр орон сууц барих талбай гээд энэ Ваахан Бавоончиг тавиад тэгээд урдаас нь дулаан цацаад оруулсан байсан. Одоо танах шиг энэ пар бол одоо шууд дулаантай холбогдсон юм биш үү? Галт түлэх шаардлагагүй байхгүй. Ямар гоё юм бэ? Тэгээд одоо ханда тэр үед л бодсон байхгүй. Энэ турваг дагаж уухан зүйтэй юм байна. Адастан нээс нь дулаан авч. Тэгэхэд таван давхар байшингаас ялгаа юу байх вэ? Одоо энэ гудамжны айлууд ер нь ихэнх нь яг танах шиг дулаан авсан. Тэгсэн. Өө зөөд. Тэгж л байрлал уусан юм. Тэгээ нэг нь тандаа хашаа хүрээтэй уусан чинь энийг тохижуулах шаардлага цай гэж үзээ. Тэгээд зүлгэх мод хоёрыг л харьсан. Энэ Магнуурын урхад барилгын ажлаас нь өсүүлээ дондуг нэг дараа байсан. Одоо хотод байдаг сургуульд багшилдаг юу техникийн сургуульд. Манай эсрэг дараа энэ Багнуур уурхан үйлдвэрийн талбай хүлээж авахд нэг ганцхан юм ярьжсэн байхгүй. За энэ үйлдвэрийн талбай дээр нэг бол цемент, нэг бол зүлгэл байна. Ийм л ойгараа да яан гэл. Тэгэл би чинь тэг баахан зүлгэс болгосон байхгүй. Тэг мод хоёр. А уу бол одоо цементсэн талбай юм уу зам байна. Өөр зэр байхгүй. Тэр бас их зүг бодлого гэж боддог л да. Тэгээд би энэ хашаа өрхөөрөө за одоо манай хашаанд эсвэл зүлгэн мод байна. Эсвэл зам байна цементлсэн өөр юу ч байх эсвэл шороо байх эсвэл. Энд чимээр ажилласан юм. Тэгээд яг ихэдээ хашааныхаа талбай. Талбай гадаа хэмжиж аваад. Тэгээ тэрэн дээр байшин барилгаа байрлуулад төсөл заавал хэрэгтэй гэж. Тэгээ би мэргэжлийн хүмүүст хандсан да. Энэ мод тарих талаар одоо вазарсан доктор энтэрт хандаж асуусан гэдэг ямар юу хэрэгтэй вэ? Тарих ямар мод тарих вэ? Хаан юу тарих хэрэгтэй вэ? Тэгээ тэд над зөвс вазарсан доо. Чи мод зүлэг царь ногоо тэр нь тэрж бодож байгаа бол хамгийн нэг зүгээр ус яхав гэдэг асуулаа шүү дээ. Ус л шийдээгүй бол ямарч ногоо царих, мод царих, зүлэг царих тийм асуудал байж болохгүй. За тэгэл мод царигдаг дээр тарихын тулд хэрэв хашаа байсанд хашаанд мод тарих гэж байгаа бол эхлээд хашаан доторх талбайгаа бүгдийг хуваа төлөвлөл. Хаан зам байх, хаан байшин байх, хаан машин зогсох, хаан гараа шахах гэдэг.
за тифлис на онесхлад нтрэх бүгдийнх хатвал яг ихэд за тэгээд тэгснийхээ дараагаар хайшаа хөдөлгөх болгохтойхоо дараагаар тэдэн уруулах инженерийн байгууламж дулаан цахилгаан хаагуурыг гаргаад за тэгээд тэрнийхээ дараагаар хаан ямар ус нөгөө тэр хаан ямар мод тэр хөө гэдэг байрлуулна. Тэгэхгүй нэг мод тэр нургуулаад байж итэл чинь нэг юм барих бол нөгөө хувнага ёстой болохгүй гэдэг. За энэ нэрээ тийм юм байна гэдэг тэр хүнээ зааснаар ихэнх усны асуудлыг шийдэх асуудал. Тэгээд тэр газрын дор хүнээ усны байршлыг тодорхойлдог нөхцөд Улаанбаатарт байдсан юм байна лээ. Тэгээ манай энэ урхатыг ирээтэ манай энэ урхан усуурултын цаануудын хаан өрөмд газрын зааж өгдөг. Тэгээ нэг хавар тэрийг зааж хөр ирээд буцхад нь би хэлээ одоо над ийм ус хэрэгтэй бол одоо та нар над нэг заагаад өгч боломжтой гэсэн. Тэгээ тэр тгий тгийгээд ирээд хагас өдрийн дотор энд хэдэн шин зоогод ба хэмжихоо зэр хэмжиж хэмжиж за энд байна да энд л та зоосон дээр гэдэг. Тэгээд нэг газ гацгаж яваад гэдэг. Тэгээд дараагаар нь Төв аймгийн хот устай өрөмдгийн бригад нь манай нуурт ажиллаж ирсэн. Тэгээд тэднийг мөнгө гуйгаад цаана өрөмдүүлээд тэгээд газрын гүний усыг гаргаж авсан 35 метр өрөмдүүлсэн 19 метрээс нь ус гарсан. Тэгээд төвшин дээшээгээ 15 метр хүртэл усж ирсэн. Тэгэл тэргээр л одоо устай болсон да. Гүнээ устай яваад. Тэгэл усны устай өнхөө дараагаар бол одоо мод ногоо тэрхэд цаадаг бодлоо гэж үзээд. Тэгээд одоо талбай дээр байсан хүмүүс бүгдийн байршил дурмуурыг гаргаад тэгээд үлдсэн талбайгаа хуваагаад л. Тэгэл мод бутыг тарьсан. Тэгээ нийтээ бол одоо манай хашаа нэг 500 метр сум хавдраад ногоон талбай байгаа юм. Тэрэн дээр нэг 15-6 нэр төрлийн 20 гаруй сортын мод бут тарьсан. Тэний чинь олон жил тарьсан да 10 гаруй жил тарьсан. Тэг эхлээд яхав нар салхийг жаахан хаах тийм зорилготой том моднууд тарьсан улиасыг. Улиасыг одоо муу мод гэдэл улсууд манай улсууд муулаад байдаг. Хөвөн гаргадаг энэ төр гэл тээ. Тэр хөвөн чинь одоо үр хөврөлн шүү дээ. Чи хаач байсан гаргана. Тэрнийх удадаг бол бас яах вэ? Нэг 7 хоног л байдаг байхгүй. Тэгээ биний сургуульд байхад бид нэр байгаль орчныас хичээл ордог байсан. Тэгэхэд бол хамгийн одоо үйлдвэрлэлийн аарыг цэвэрлэдэг хамгийн сайн мод бол улиас гэж яддаг байсан. Өө зөө. Тэгээд зөвлөлт чинь Оросд бол одоо энэ үйлдвэрийн утаа тоостой газар том хүнд үйлдвэрүүдийн чи хашаа дөрөв улиас шүү дээ. Тийм бай. Тэгээд улиас юм уу хөх юм биш. Тэгээд би хэдэн улиас тариад энэ тэнд салхи савхаа хараа. Ингэж улиас тарьсан. За тэгээд дараагаар нь одоо юу юм байна гэж одоо хэдэн жимс олж авах вэ? Аман дахих юм байна гэд 3 сортын хүрээнүүд тарьсан. 3 уур газар л. Тэгээд дээрэс нь одоо мойл, үрэл, чацарган, нохой хошуу, тэхийн шиг иймэрхүү мод утыг тарьсан. За тэгээд модыгаа яг л төрлийн нэг төрлийн мод алдын тариад димий. Тэгтээ зургуу талбай байгаа юм чинь болж гол модны төрөл үрээс тарихын зүй тэгээд 3 ширх хусалж тарьсан. 2 нургаад 1 нөхсөн. Тэгээд сава мод гэдэг нэг одоо хөдөлгөөн гарал байхан сава мод тарил. Тэгээд би тэр үед нь халах хол сүмбрийн сангаач бай. Халах хол манай ахын бие муудад яваад ирсэн. Тэгээд тэр сава бургасыг чинь тэнд тариад тэндээс ширинки бэлдэж Улаанбаатар зарж ирсэн. Тэр талбай дээр ночихгүй. Тэгсэн чинь
хайрурухан тэр савам од улдэжэ жичхэн хамгийн муу нь од ганц бодгор бодгор юм. Тэр энэ ухаж яваад ирсэн байхгүй. Тэгээ одоо энэ тэрсэн тэр хамгийн өндөр баруун тутууд байгаа тэр мот. Савам од гэдэг чинь одоо энэ чинь евро хот маш ихээр тарьж байгаа шээ. Нөхө төл шигээд байгаа шээ. Эхо дизлийн төр энэг энэгээр хийдэг байхгүй. Энэ чинь маш их хурдан ургадаг, амархан тархадаг тийм мод. Тэгээ өндөр ургуулахгүй юм намхан байх нь хадаад. Тэгээ дараа жил дахиад ургуулдаг хадаад өвс. Олон настай юм шүү дээ. Тий. Энэ Багнуур дүүрт одоо танаах шиг юм их мод тарьсайл ганц нэг л байдаг бах та ер нь цөөх мах та. Онц нэг би. Танаахс ер нь энэ Багнуур дүүргийн эн гэр оролт байгаа айл өрхөөд бас туршлага судлаагаад ирэх юм уу? Оо, ирдээд асууж ядим үдэж хараад яаж тарих вэ гэдгийг асуудаг байх та. Тий, яаж тарих нь хувьд бол мэрэгжлийн хүний зөвлөгөө заавал хэрэгтэй. Айл шүү хэрэгтэй. Тэгэхгүй энэ мод ч гэж хамаа ургалгүй юм байна дээ. Одоо нөх ухаад мод уунаас ч юм уу, дэлгүүрээс ч юм уу, зах дээрээс ч юм уу авчирэл болоо тэгээд болоо услаад байгаад бас бүтэхгүй. Тэг энэ хус тарьсан усууд бол бараг байхгүй шүү дээ. Тэг би энэ хусыг уулнаас авсан жижигэн зулцгаа хат. Тэгээд нутгшуулсан байна шүү дээ. Тэгээд хунаар заалгаад л тэг нэг нь тисээгүй, хоёр нь цайн ургасан. Жишээтэй. Тэг энэ бос тус урмноо чалгаа байхгүй. Хамгийн сайн урах нь манай энэ хавцаа бол часарган л байгаа юм да. Чацарган ч одоо ерөөсөл газар болохгүй урах юм шиг байна шүү дээ. Үгүй ээ, чацарган ч урахгүй газар байна уу? Маа тийхгүй байх, маш сэр хөрсөн дөрөв. Оо за за за. Хөр ургуул бараг урахгүй гэсэн юм хайргач чулуу тийх хөрсөн дөрөвдөг байхгүй. Ийм нэгт хөрсөн бол бас урахгүй. Бас ургадаг юм байна тий. Одоо энэ хэрлэнгийн иргэдэл одоо жинхэнэ ургуулдаг газар юм да. Аа. Тий. За за. Хүн хөрсөн. Хэшдгүй ингээ баярлаа бас хэсэг зуур өөрийнхөө хийж бүтээсэн амьдралынхаа зарим хэсгээс за энэ одоо дөрвөр хорондоо одоо бас хэрхэн сайхан одоо тийм ээ хашаа хорондоо мод тарьж ургуулж байгаа ургуулсан туршлагаасаа хуваалцсан явдал баярлаа. Одоо ингээд яриад байвал яриад байна. Нэвтрүүлгийн маань цаг бас ингээд өндөрлж байна. Танд бас сайхан боломж олго энэ завшааныг ашиглан бас энэ цэгэр дэлгэцээр 21 аймаг 330 суман за нийслэл 9 дүүрэг 152 хорон суугаа одоо амт найс нөхөд таны одоо одоо удирдлагын доор ажиллаж байсан одоо хүмүүстээ ахトゥ төрөл төрөхстэй сайхан энэ өдрийн гал халуун мэдээг та төвшүүлнэ үү? За одоо юу нэг юм цагаан сарын гөрлөө дөнгөжин гөрөөд нэг хуучрааг байгаа учраас сар шинэ мэндийг өөрийнхөө тань надыг мэддэг хүн бүхэнд төрөл төрөхстэй сар шинэ мэнд төвшүүлээд тэгээд Монголын бүхэн уур хаачд ялангуяа нүүрсний уур хаачд уур хаан ажилчин нэтийнхний ажилчид та бүхэнд бас шинэ жилийн цагаан сарын мэндийг төвшүүлье. За ингэхэд Адуун Багнуурын уур хаа 40 жилийнхөө энэ оны 7 сард тэмдэглэх байх. Тэгэхээр Багнуурын уур хаан бүх одоо ахмад болон дунд үеийн болон залуу уур хаачтай 40 жилийнхөө баярыг ухтаж ажлын өндөр амжилт гаргаж цаашдаа олон мөнгө ирж хүчтэй сайн ажиллахыг ёроё. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгээ Сонгон айхын дүүргийн 19 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Хороо сайхан байх юм бол хос сайхан болно. Баян зүрх дүүргийн 1 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Гэр цэцэрлэгч ядаж ах уу Монгол ах уу соёлоо сурсан ч гэсэн нөө байш ороод юм гэр цэцэрлэгч Скватер дүүргийн 7 дэх хорооноос бэлтгэн та бүхэндээ хүргэж байна. Зээл хөөцөлдөж үзэж байгаа утга юм бол ер нь үлдэрэн нээн гэж бодож байгаа. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Чингэлтэй дүүргийн 5 дэх хорооноос та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Энэ бас их солим биш. Юу юм бэ нада? Мэдсэн шүү дээ. Энэ одоо ингээл манай эх орон дурж байгаа тариан төрөв тийм ээ. Бид энэнийг өөрчлөж гэсэн. 21-р зуунд амьдрах ухаан гэж шал өөрчлөсөн. Хотын хөгжил хорооноос нэвтрүүлгийн удаагийн дугаарыг Баянгол дөргийн 6-р хорооноос бэлтгэн таахан дээр өргөж байна.